Монголын бизнес эрхлэгчдэд олон улсын стандартын сургалт баталгаажуулалтыг эх орондоо хийлгэж, олон улсын зах зээлд өрсөлдөх боломж бүрдэж байна. Олон улсын стандартын сургалт баталгаажуулалтын Monsirt компани нь гадаад харилцаагаар үргэлжүүлэн Түрк, Австрия, Энтхэг, Австрал зэрэг орны олон улсын стандартын баталгаажуулалтын үйлчилгээ үзүүлдэг дөрвөн байгууллагатай хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурлаа. Эдгээр байгууллагууд нь олон улсад нэр хүнд бүхий итгэмжлэлийн байгууллагуудаар итгэмжлэгдсэн олон улсын стандартын баталгаажуулалтын топ брэнд компаниуд юм. Тэгээд баталгаажуулалтын байгууллага нь ISO стандартын тохирлын үнэлгээг хийгээд тухайн байгууллага нь ISO стандартыг нэвтрүүлсэн гэсэн баталгаажуулалтын сертификат олгодог. Тэгээд энэ эдгээр байгууллагатай хамтарч ажилласнаар Монголын хэрэглэгчдэд маш том боломж олдож байгаа. Хэрэглэгчд өөртөө сонгох боломж олгож байгаа. Тухайн хэрэглэгчийн шаардлагаас хамаарат Түркийнхаар баталгаажуулах уу, Австрал, Австр энэтхэгийн байгууллагууд байгаа. Тэгээд үнийн маш өргөн сонголттой. Одоо эдгээр байгууллагууд нь өөрсдөө нөгөө итгэмжлэлийн байгууллагуудаар батлагдсан итгэмжлэлийн тэмдэгүүдтэй байгаа. Хэр зэрэг одоо дэлхийн түвшний итгэмжлэлийн байгууллага байх вэ гэдгийг өөрсдөө сонгох тийм маш өргөн сонголтыг бий олгож өгч байгаа. Monsirt компани нь Британийн стандартын байгууллага BCI-ийн Монгол дахь албан ёсны төлөөлөгч өгөөд BCI актамаар дамжуулан олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн үндэсний сургагч багш аудиторуудыг бэлтгэдэг бөгөөд BCI-ийн баталгаажуулалт нь бизнесийн байгууллагуудад нэр хүндийн илэрхийлэл болдох давуу талтай. Одоо BCI Training Academy нь хурж ирснээр ганцхан юм чинь ганц хүний тоглолт биш юм аа. Багийн тоглолт юм. Хүмүүс бүгдээ сурах хэрэгтэй юм аа. Та нар бүгдээ сурах хэрэгтэй юм аа. Тэгээд олон улсад хүлээн зөвшөөрсөн, баталгаажсан, бүртгэгдсэн зөвлөх сурагч багш аудиторууд одоо баг 18 болчлоо, 10 болчлоо аудиторууд. Тэгээд тэгснийхэн дараа нь бол бид нар юу өссөн нэг бол бусад баталгаажтын байгууллагууд болоо. Одоо Германыхын Топка, Түркийнхын, Энэтхгийнхын бүгд нь хамтсан бүгд нар одоо ирэх өгч байна. Тэгэхээр энэ бид нар дараач ямар боломж олгож ийм юм бол Монгол хүн, манай сургалтын суулсан Монгол хүмүүс маань аж ахуй нэгж өдрөөр очиж зөвлөх хүсэл үзүүлээд сургалт зохион байгуулад баталгаажуулт хийхэд тэр баталгаажуулалтын үр дүнгийн олон улсын баталгаажуулалтын байгууллага хүлэмжшэрч байгаа. За өнөөдөр бол үнэхээр монголчуудад бол айгүй том боломж нийлэл гэж харж байна. Олон компаниуд бол ISO 9001-ийг бол нэвтрүүлсэн байдаг тийм. А гэхдээ энэ баталгаажуулалт бол нэлээ миний сонссноор бол маш үнэтэй. Ер нь бол үнийн санал авахуд бол айгүй үнэтэйгээр орж ирчихсэн. А тэгэхээр өнөөдөр бид нар бол өөрсдийнх нь үдер бол боломжийн гэдэг асуудал харлаа шүү дээ. Тэгэхээр аюух баяртай байна. А ер нь бол хувийн хвшлийн болоод төрийн байгууллагууд ISO 9001 энэ 14001 1800 гэх мэт энэ олон улсын стандартыг нэвтрүүлснээрээ бид өнөөдөр өөрсдөө дэлхийн чансанд ямарч явж байна. Өнөөдөр дэлхийн компаниудад өрсөлдөх боломж нээгднэ л гэж харж байна. Ингэснээр бизнесийн байгууллагууд дэлхийн зах зээлд бүтээгдэхүүнээ нийлүүлэх, хөрөнгөний биржүүдэд хувьцаа гаргах, хөрөнгө босгох, олон улсын тендерт оролцох боломж бүрэн нээгдэж байгааг онцолж байна.